бүгдээрэнд нарийн мэдрэгий я сонсож байгаа юм байвал энэ төргий мэдрэгий мэдрэгий өглөөний мэдрэгий одоо ханаас сонсоолаа те. За тэгээд битэр гинт суужгаад мэдчихсэн сэтгэл хандхаа бас хүмүүстээ бас хуваалцах гоё юм болоо гэж бодоод орондоо ярилцлаа. Подкаст маягийн те. Энийг бичээд авчих юм бол те. Иргэд өөрсдөө ч гэсэн те дахиж энэ мэдээлэлээ заавал их цаг зарцуулж хаях те шаардлагагүйгээр өөрсдийнхөө одоо ингээд дөнгөж шинхэн те ингээд уншаад хоорондоо ярилцж байгаа дээрээ. Бичээд үлдээчих юм бол бусадтай ч гэсэн хуваалцахад зүгээр юм болоо гэж бодоод. За бичлэг хийж байна. За тэгээ өнөөдрийн маань инфо бичлэг маань яг юуны талаар ярих юм бол ой тогтолтын талаар ирэхэд бид ярилцахаар шийдсэн. За тэгээд миний хувьд бол одоо ер нь миний хувьд хэлтгэн бид нар 10 жилийн сургууль, за тэтэрлэг байд юм уу, их сургууль, янз бүрийн сургалтын хөтөлбөр те. Олон газар ингээд альва зүйлийг хийх юм уу, эсвэл за одоо амгаахын мэдлэг, биологийн мэдлэг, химийн, нийгмийн, улс төрийн ч гэдэг юм уу, асар олон мэдлэгийг бид нар сурахад болвол цаг хугацаа зарцуулдаг. Гэвч эйнштейн хийсэн үгсэн л да те. Одоо эрдэн босрол гэдэг бол чи сургуульд сураад маш олон зүйлийг мартаад үлдсэн тэр жоохон зүйл бол эрдэн босрол маа гэсэн баг те. Тэгэхээр энэ бол тийм бид нарт яг юу харуулж байна вэ гэхээр бид нар асар олон зүйлийг мэдгээд маш их цагаар зарцуулчаад түүнийхэн одоо 70% ч юм уу 80% мартчих юм бол энэ бол бидний тэр 80% хэрэгс бахад зарцуулсан цаг маань зүгээр огт оргүй зүгээр одоо юу ч хүн хоосон зүйл амж дуусчих гэсэн. Тэгэхээр бид нар 60 70 80 жил амьдэрдэг энэ амьдралынхаа тэр их цагийг зүгээр хоосон хийос өнгөрчих байх. Тэгэхээр маш харамсалтай байна тийм. Гол нь маш их хичээж тийм. Маш хичээж, маш их олон жил цаг зарцуулсан юм шиг мартчих. Ер нь бид нар юмыг яах гэж сурдгийг, эргээд хэрэглэх гэж, тийм. Тэр юм аа эргээд үнэц зүйл болох гэж, тийм. Үнэц зүйл болгож тэрийг ажил хийж мөнгө олдог ч юм уу, тийм. Ямар нэгэн байдлаар ашиглах гэж л сурдаг гэж ойлгодог. Тэгтэл одоо би жишээлэл өөрийгөө жишээ яхад бол 10 жилдээ бол багш нарынхоо өгсөн үүрэг даалгаврыг бол тухайн цаг мөчтөн нь бол, тийм. Харцангуй бүрэн гүйцэтгэлтэй хийдэг байсан гэж ойлгож жава яваад гэх юм бол эргээд дүнгээсээ харахад бол. Тэгтээ би одоо бол одоо ахлах ангид дундаа ингэдэл бол ингэ хичээлийнхэн төрөл нь ихсээд багы 20 шахуу хичээл бид нэр үздэг штеп. Тэгэхэд эргээ тэрнээсээ хэдийг нэр эргээд ашиглаж гин тэ гэдэг нь бол өөрөө их сонирхолтой асуудал болж ирж байгаа юм л да. Тэр их цаг хугацаа тэр их хичээл зүтгэлээ. Эргээд ингэ батхад яг сурах арга барилд бол суралцсан юм гэдгийг үлэн зөвшөөрч ин сууж сурсан юм байна тэ. Юмиг ер нь юу сурах гэдэг аа гэдэг ер нь таньлаж хараад тэ. За нэг англиад тэ. Англиж урьсныга эргээд эргэн нэгтгээд тэ. Тэгээ нэг юм сураад гэдэг дүгнээд гэдэг ч юм уу те. Ингийн сурах арга барил суралцсан ч гэсэн би яг үнийг хэлэхэд түүхийн хичээл дээрээ ч юм уу те. Газар зүйн хичээл дээрээ. Юу физикийн хичээл дээрээ те. Юу сураад одоо ашиглаж байгаа юм гэж надаас асуух юм бол яг талгаад бол шууд орж ирэх юм байхгүй юм. Тэгэхээр ашиглахгүй юм л гэж үүрэг ойлгож байна. За тийм. Тэгэхээр энэ дээрээс дүгнээд яг юу хэлэх гээд байна вэ гэхээр альва хүн юм уу? Альва хүүхэд, альва сурагч яг сурч эхлэх те. Сургалт альва сургалтанд цагийг зарцуулж эхлэх те. Тэрнээсээ өмнө сурч сурах хэрэгтэй юм байна. Тэрний үгс үгээр бид нэр сурах арга барил гэдэг зүйлийг одоо хүмүүс ярьдаг тийм. А хүн бол зарим нь бол одоо юу гэдэг шал шуу шиг тийм. Шүн ингээд сурдаг. Зарим нь бол одоо хөхөө шиг сахиг одоо юу дахиад шиг өглөө их сурдаг гэдэг юм ингээд янз бүрийн юм ярьдаг. А гэтэл хүний тарих гэдэг бол яг үнэндээс тийм ч хайлгатай биш. Хүмүүсийн тархины одоо ажиллаж байгаа зарчим бол ерхэд адилхан. Бид нар бол генетикийн хувьд ер нь бүгд тэрийн хооронд адилхан шүү дээ. Тийм. Хүний генетикийн одоо хувьд бол баг 99.5 хувь нь бол бидний генетикийн дараа л яг адилхан байдаг гэж. Тэгэхээр бид нар альва зүйлийг сурахаас өмнө сурч сурах хэрэгтэй байдаг. Тэгэхээр сэтгэл судлалын шинжилгээ ухаанд ер нь бол ой тогтолт гэж ер нь юу байдаг юм, яаж ажилладаг юм, ямар ямар үе шатнд тухагддаг юм гэдгийг бол нарийн сайхан судалсан байдаг. Одоо Антон физиологи талаас нь авах үзлэм бол хүний тархины үйл ажиллагаа одоо ямар ямар мөсөд юу юуг харьцуулж байна тий. За хүний тархины эсүүд ер нь яаж сэрлийг одоо цахилгаан тэр сэрэл потенциалыг бод би бинрууга дамжуулж байгаа гэдэг судалсан байгаа хэрнээсээ бидний ой тогтолт меморий тий энэ мэдрэмжийг яаж үүсгэв яаж одоо хадгалагдсан гэдгийг бол хараахан бүрэн тайлбарлаж чадаагүй байгаа шүү дээ. Ер нь тайлбарлах боломжгүй ч магадгүй тий их санаатай баг бахаас ингээд толгой сайтай толгой муутай гэдээ ер нь яг яагаад хуваадаг байсныг зүгээр ботход эргээд ботход тухайн юм асуух эргээд санджих юм бол мэдээж толгой сайтай санахгүй байх юм бол толгой муутай гэж магадгүй тий өндөгчсэн байж болох байлтай шүү дээ. Яг нэг үнэлэх нэг хинжүүрэн тий эргээд сурсан үгүүг нь бид нэр эргээд санжийн үгүй юу гэдгээр нь одоо шалгадаг. Тэгэхэд өөрөө ой тогтолт гэдэг бол өөрөө жишээлбэл одоо гурван үе шаттай. Хамгийн ихэнд бол тухайн мэдээллийг кодлох, түүнийхээ дараа хадгалах, тэгээд эргэн санах гэсэн юм гурван үе шаттай. Тэгтэл магадгүй кодлох үе шатн дээр буюу тухайн мэдээллийг одоо бидний тарих буюу тий ой тогтолт
хэрхэн хүлээж авдаг тэр хэлбэрлүүн мэдээллийг хувиргаж байгаа энэ үе шатыг бид нэр кодлох үе шат гэж нэрлэдэг аа. Тэгтэл тэр одоо суралцагч магадгүй те кодлох үе шатн дээр ингээд хичээлийн анхааралтайсаа хийгээгүй те угаасаа анханасаа тогтоогоогүй юм уу? Эсвэл буруу кодлсон. Тий, эсвэл замбрааггүй кодлсон юм уу те? Эсвэл сүулт нь давтаагүй юм уу те? Хадгалах үе шат боё те. Давталт гэдэг бол угаасаа чухал. Practice makes everything perfect гэдэг те. Угаасаа давтах бол маш чухал. Давтаагүй юм уу? А эсвэл эргээд нөгөө суралцагч чинь ингээд кодлоод хадгалсан мөртлөө эргээд санж бас чадахгүй ч магадгүй шүү дээ. Яагаад санж чадахгүй байгаа юм гэдэгт бол нөлөөлөх хэд хэдэн хүчин зүйлүүд байдаг. Жишээлбэл нэг нь бол хүнд ингээд тоглоом дээр гардаг шиг те сэжүүрийг нөгөө даалгаврыг гүйцэтгэн гэдэг шиг бид нар ч гэсэн маш их мэдээллийг энэ толгойдоо ингээд багтаачихсан байдаг те. Тэрийг бүгдийг нь ингээд хадгалчихсан байдаг. Тэрэн дундаасаа ингээд хайгаад сэжүүр хэрэгтэй байдаг. Тэгэл сэжүүр нь те ингээд хангалтгүй ч юм уу те замбраагүй ч юм уу те нөгөө нэг яг ингээд за тэр чин юу илээ одоо те хэдэн хонд болсон үйл явдал билээ гэдэг ч юм уу те ингээд сэжүүр нь хангалтгүй ч юм уу эсвэл зарим тохиолдолд нэг сэжүүрнээс 2-3 мэдээлэл гараад ирдэг юм л те тэгээд за вэ аль нь хэрэгтэй билээ гэд тэрийг ингээд боловсруулж явах үе мөчөд бол их цаг орно гэсэн эргээ тэгээд магадгүй бүр зарим мэдээлэл нь блоклогдчихдаг гэж байгаа байхгүй юу гэт нэг сэжүүрээс 3 мэдээлэл гараад ирсэн чинь жишээлбэл олон хэлээр ярьдаг хүн магадгүй тэрийг айгүй сайн мэдлэх байж болох юм те нэг хэлээр ингээд үг хэлэх гэсэн чинь нөгөө нэг 2 дахь 3 дахь ч юм уу те хэлнүүдийнх нь өгнөө зэрэг зэрэг орж ирэнгүү те яг хэлхийг хүссэн магадгүй хятад хэлээр ч юм уу те англи хэлээр ч юм уу хэлхийг хүсчихэл яг тэр хэлээр нь орж ирэхгүй орсоор нөгөө үг нь орж ирэнгүүт нөгөө нэг яг тухайн нөхцөл байдал хэрэгтэй байгаа үг нь англиар орж ирдэггүй юм л те гэх мэтчлэн те хэдэчний замбраатай те хадгална хэдэчний сэжүүр сайтай хадгална төдийчний тухайн мэдээллийг санах сайн боломж ихтэй гэсэн. Тэгээд энэ болгонд ингээд ерөнхийдөө нэг суур судлагчдсан те зарчим ойлголтууд гэж байгаа. Бид нэр энэтэй танилцчих юм бол сүлд нь эргээд те яаж хэрхэн одоо нөгөө суралцахад суралцсан гэдэг юм магадгүй байж магадгүй л те. Бид нар бол ерөнхийдөө бол 10 жилдээ давталтын аргыг маш их ашигладаг те. Маш олон дахин хуулж бичих те. Тэрийг маш шүлэглэх гэхэд те бид нар ингээд дотроо ингээд те маш олоод ингээд тавтаал ингээд лам дотроо бутнаал ингээд те одоо нөгөө лам нарыг харахад ч гэсэн нөгөө тавталтын аргыг бол маш их ашиглаа те 8-1-0 ингээд те ингээд тавтаж маш их мэдээллийг бол цээжилж байгаа харагддаг. Тэгээд ер нь яхаа уншаад байхад бол тавталт бол нэг арга мөн гэхдээ хамгийн их цаг хугацаа ордог бөгөөд хамгийн бүтэмж багтай арга. Тэгээд зарим хүнд аюу гай тохирдог зарим хүнд ерөөсөө тохирдог байх талтай. Тэгэхээр ямар аргагүүд байгаа юм те бид нар юмыг ер нь яаж тогтоогоод байгаа гэдгийг өөрсдөө бид нар ингээд ойлголттой болчих юм бол ядаж тэрнээсээ эргүүлээд те надад энэ арга нь тохирох юм байна би энэ үе шатн дээр илүү дутуу ажиллаад байгаа юм биш үү ч юм уу те тэрийг мэдэж авах юм бол илүү бүтэмжтэй сурах боломжтой гэсэн. Эх хоёр за тэгээд яриагаа хэлээ үргэлжлүүлцгээе. За тэгээд ерөнхийдөө дахин давтаад нэг дүгнэлт хэлэх юм бол дүгнэлт гэх юм уу хэлэх юм бол ой тогтолтыг хоёр үндсэн ангилалд одоо ангилдаг байна. Энэ нь болохоор богино хугацааны ой тогтолт болон урт хугацааны ой тогтолт. Тэгэхээр урт хугацааны ой тогтолт гэдэг бол ерөнхийдөө бол бидний одоо оршихгүй шүү дээ тий. Ой тогтолт байхгүй бол хүн амьд биш гэсэн үг шүү дээ. Тодорхойлж дээ гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэхээр би одоо яаж төрсөн ч юм уу миний аав яаж юм бэлээ миний ах дүү нар юм бэлээ гэдгийг санахаа байх юм бол би бол би биш болчихж байгаа хэрэг тий. Тэр яг хүн оршин гэдэг бол хамгийн чухал зүйл бол ой тогтолт юм л да. Тэгэхээр альваад орсомжийг альва мэдлэгийг аль болох гүн одоо хэзэж мартахгүйгээр хадгалах тусам таны амьдралын одоо цаг бүр мөчд уч болгон танд ил санагдаж тий. Амьдрсэн цаг бүрээ та санаж илүү юу ч ярьчих. За тэгэхээр үндсэндээ ой тогтолтыг бол үндсэн хоёр бүлэг болгож ангилдаг байгаа. Сэтгэл судлаачид маань хоёр бүлэг болгож ангилсан. Энэ нь бол богино хугацааны ой болон урт хугацааны ой тогтолт юм аа. Тэгэхээр энэ богино хугацааны болон урт хугацаагаас үл хамааран ой тогтолтын одоо үе шатыг бол 3 ангилсан байгаа. Энэ нь бол тухайн мэдээллийг кодолж одоо ой тогтолтондоо хийгээд за дараагийнх нь бол нэгэнт ой тогтолттой хийгээд оруулсан мэдээллийг бид н хадгалдаг байгаа. 5 жил 10 жил насан турш та янз бүрийн хадгалж бол 5 секунд 30 секунд гэдэг юм. За ингээд хадгалж байсан мэдээллийг 3 дахь үе шатны хэрэгцээтэй үед нь гаргаж ирээд иргэн санаад хэрэглэх юм тийм ээ. Тэрүүнийг бол encoding буюу кодлох гэж төрүүлсэн тийм. За тэгээд кодлчаад storage буюу ингээд хадгалаад олон жил олон одоо шаарлалтаа хуцаар хадгалаад тэгээд хэрэгцээтэй үед нь гаргаж ирээд retrieval хийж явдаг тийм ээ. За тэгэхээр бид нэгэнт одоо альва эрдэн боловсруулалт ч юм уу сурахад цагаа зарцуулсан юм чинь тэр сурсан юм ажиж мартахгүй байхыг хүсэж байгаа тийм. За тэгэхээр ер нь яаж мартахгүй байх хэвчтэй ер нь бид нэр яаж анхнаасаа сурах хэрэгтэй байсан гэдгийг бол одоо тавч ярилцах болно тийм. За тэгээд
За тэгээд 1960-ийн оны нэг тийм туршилт гэх юм уу? Туршилт кейс байсан л да, тий. А тэрэн дээр болохоор темпорал буюу оо чамархан дэлбэнгийн тархины чамархан дэлбэнгийн гимтэлтэй нэг өвчтөн байсан. А тэр өвчтөн маань бол яадаг байсан бэ гэхээр эмчин одоо орж ирээд тэр нэг үзэхэн ороод ирэхэд тэр үнтэй айх болж байгаа юм шиг тэр үнтэй тийм мэдэрдэг байсан. Насаараа тийм байсан. А ягаад юу болсон бэ гэхээр тэр өвчтөн бол тэр эмчид маш олон жил үзүүлж байсан. Олон жил хяналтанд нь явсан. А тэгэхдээ өдөр болгон тэр эмчтэй айх болж байгаа юм шиг санагддаг байсан. Тэгээд энд юу болсон бэ гэхээр гипокампус буюу тархины тэр урт хугацаа болон богино одоо тэр сурах цаашаа урт хугацааны мемориг хадгалдаг тэр гөөрн болдог. Гипокампус нь тэмдэгдсэн байсан байна л да. Тэгэхээр яг үүнийг одоо батлах юм уу? Судлах зорилгоор маш олон амьтдад бол туршиж байсан байдаг. Харах одоо хулгаан бич айг олон туршилт гипокампустай холбоотой туршилт байдаг байгаа. Тийм тэгээд нэг сонирхолтой зүйл нэг юм бол бид нэр альва зүйлийг ингээд сурахтаа урт хугацааны оройгаал тэр мэдээллийг шууд кодлохыг хичээх хэрэгтэй байна. А гэтэл бид нэр хөвчлэн яадаг байсан бэ гэхээр дандаа богино хугацааныхаа мемориогоор шахав сурдаг байсан байна. Тэр яг үхээр сурсан бүх зүйлээ эргээд мартчихдаг. Тийм талтай байдаг. За тэгээд ер нь мэдээллийг анханаас нь зөв яаж сурах хэвтэй яаж тэгэж урт хугацааныхаа мемори руу кодлох хэвтэй гэдэг талаас нь сонирхолтой мэдээлэл болцсон уу? За. Тэрэгэн. Там. Сая одоо тархины гипокампус гэдэг хэсэг нь гимтсний улмаас бол тухайн өвчтний хувьд бол урт хугацааны мемори таскиг бол гүйцэтгэж чадахгүй урт хугацааны нөгөө нэг ой тогтолтын үйл ажиллагаа нь сайн явагдахгүй байх гэсэн үг л тийм байнг үзэлдэг юм чи танихгүй байна гэд. Энийг бол ингээд шинжлэх ухааны гой ололт төвшөлттэй холбоотой тийм. Одоо анагаахын шинжлэх ухаан ингээд сайхан хөгжиж байгаа нь бол олон шинжлэх ухааны тийм физикийн болон олон гой ололттой хамаарлалтай. Тэгэхээр энэ нь бол сайхнаас бол энэ нөгөө нэг энэ сэтгэл судлал боё тийм психологи гэдэг ухаан бол эртнээс хөгжиж ирсэн ч гэсэн энэ нөгөө биологийн одоо нотлох гэх юм нотлогдох хэвээр шүү дээ энэ ч. Нотлогдчихж бид нар энийг бол яг баримт тийм нотлох гэж нэрлэдэг байгаа. Тэгмүү тийм биологийн гой нотлохнууд нь бол одоо сайхнаас боё одоо нөгөө тархины тархиг скан хийж байгаа нөгөө танд хөрөмж хөгжиж ирсэнтэй холбоотой нөгөө өмнө нь 1800-аад онд бол эдгээр нь бол ерөөхдөө гой хөгжиж ирчихсэн. Гэхдээ тухайн үед бол яаж хөгжиж ирсэн гэх юм гот ихэвчлэн амьтан дээр туршилтуудыг ихэвчлэн хархан дээр тийм болон бүр боломжтой бол одоо мичин дээр ч юм уу тийм туршилтыг хийгээд ерөөхдөө юм анал тамгалал төвшүүлээд царимыг нь батлаад мөн түүнээс гадна одоо нөгөө нэг ой тогтолтын алдагдaltaй хүчтнүүд ямар хүчтэн гэдэг үлээ амнесик ой тогтолтын алдагдaltaй тийм энэ хүчтнүүд эмчдэр хандсны улмаас тухайн хүчтэн дээр хүн дээр бол шууд бол туршилт хийх боломжгүй учраас тухайн угаасаа гимтэл авцсан тийм магадгүй ослын улмаас ч юм уу тийм гимтэл авцсан хүчтэн дээр ийм юм шинж тэмдгүүд илэрчээ шүү тийм энэ хүчтнүүд хоорондоо адилхан байш шүү тийм энэ хэсэгтээ гимтэлтэй ийм асуулт авсан хүчтэн гэдэг 1800-аад онос бол маш олон төрлийн туршилтуудыг бол бүр эрчимтэйгээр хийж эхлүүлээд онл нь бас сайхан хөгжсөн байсан. Тэгээд одоо бол ингээд brain scanning studies гэдэг тийм скан хийгээд яг нөгөө туршилтаа хийгээд тархины ямар хэсэг идэвхжиж байгааг гэдэг тийм тэрийг нь ингээд ажиллах боломжтой болсон. Ажиллах боломжтой болонготой тогтоосон юм байна л да. Жишээлбэл одоо урт хугацааны ой тогтолтын хувьд бол одоо нөгөө нэг кодлох үе шат нь бол илүүтэйгээр тархины зүүн хагас бөмбөлөгт идэвхтэй явагддаг. Харин эргэн санах процесс нь л эргээд тархины баруун одоо бөмбөлөгт нь илүү идэвхтэй явагддаг. Түүнээс гадна түрүүнд урдсанчлан хипокампус систем нь бол хипокампус нь бол гинцэн хүчтэнд бол урт хугацааны memory task урт хугацааны ой тогтолтын чадамж нь бол алдагддаг буюу буурдаг тийм хэдийн хэмжээний хөдөлгөлтэйгээс хамаардаг гэдэг. Энэ биологийн баталгаанууд нь бол одоо улам бүр илүү хөгжиж ирж байгаа. За, богино хугацааны ой тогтолтын талаар одоо ярив. Богино хугацааны ой тогтолт 3 үе шаттай. Урт хугацааных нь 3 үе шаттай адил гэж хэлсэн тийм. Богино хугацааны үе шат нь бол кодлогдох үе шатндаа ихэвчлэн одоо нөгөө нэг үг хэл яриа тийм. Одоо бидний номдэр бичигдсэн байгаа тийм. Одоо хэл гэсэн үгтэй тийм. Энэ acoustically гэж хэлээд байгаа. Эндээр хэлээр илэрхийлэх боломжтой бичгэн байдлаар болон яриан байдлаар илэрхийлэх боломжтой энэ байдлаар бол богино хугацааны мэдээлэл бол ихэвчлэн кодлох үе шатаар хийдэг. Мэдээж бол нөгөө харааны кодлох тийм. Тэр нь бол мэдээж тодорхой хувийг эзэлдэг ч гэсэн ихэнх яг ачаалбагдлаас нэрх юм бол ихэнх мэдээллийг бол энэ хэл ярианы тусламжтайгаар бичгэн болон ярианы тусламжтайгаар хин хэлээр кодлогдож байгаа зүйлийг аа бид нэг богино хугацааны хэвэршлийн нэрс нь бол visual encoding болон acoustic encoding гэж нэрлэж байгаа тийм encoding гэж нэрлэж байгаа. Ихэвчлэн кодлогддог. Богино хугацааны memory гэдэг бол маш богино хугацаанд тухайн зүйлийг
ой тогтолтныхоо тэр талбар дээр аваачаад гой боловсруулаад илүүчлэн мартчихдаг. Харин ер нь бол бүр бид нар маш их хэмжээний бодол тийм маш их хэмжээний мэдээлэлтэй тулгарч байгаа учраас ихэнхийг нь бол ингээд нөгөө мартаад decay болон эсвэл шинэ мэдээлэлээр нөгөө салигдна гэж байгаа дисплейс болдог гэд тийм. Тэр нэг зүйл хэлж байна. Нөгөө тийм сэс гарч ирсэн шүү дээ. Нөгөө богино хугацааны бол ерхийдээ нэг самбар шиг юм уу эсвэл нэг тэмдэглэлийн дэлтэр шиг ч юм уу тийм. Нэг юм бичээд тэгээд бид нар дараагийнхаа зүйлийг бичих хэрэгтэй болох юм бол өмнөхөө арилгаж зай гаргаад самбараа арилгах тийм. Өөрөөр хэлэх юм бол бидний ажлын талбар гэсэн. Бид нар өдөр тутамдаа гээд хин нэгний гар утасны дугаарыг гялц тогтоохоор гарах юм бол тийм. Дансыг нь гялц хийчилчихэд мөнгө хийчихэл бид нар тэгээд тэр дансыг мартчихна гэсэн. Өөрөөр хэлэх юм бол бидний яг ажлын талбар, ажлын самбар гэсэн. Бид нар за тэгээд тэр ажлын самбар маань боё богино хугацааны ой тогтоолт маань өөрөө тодорхой багтаамжтай байх нь юм л да. Энэ бол хязгааргүй биш. Яад ихэх улс оронд тийм утасны дугаар тийм 8-аас тийм 12 хүртэл 10 магадгүй хүртэл тийм ийм тоотой байдаг юм би гэх юм бол энэ бас шинжлэх ухаанд үндэслэн байх нь шүү дээ тийм. Ер нь бол хүний богино хугацааны ой тогтоолт гэдэг бол 7-оос нэмэх хасах 2 буюу 5-аас 9. Тийм 5-аас 9 гэсэн ийм багтаамжтай байдаг байх нь. Энийг бол 5-аас 9 chunkstay гэж бидсэн. Багц нэгж мэдээлэл. Нэгж мэдээлэл гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол нэг нэгж мэдээлэл гэдэг нь магадгүй нэг тоо, нэг хүсэг, эсвэл тухайн хүний хувьд нэг утга бүхий мэдээлэл байж болно гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол 7 дээр нэмэх хасах 2 гэсэн юм бид нар бол богино хугацааны ой тогтоолтын багтаамжтай байх нь. Тэгээд ер нь бол судлаад үзсэн чинь энэ 7-оос нэмэх хасах 2 гэдэг багтаамж бол хүн болгоно ижил байдаг гинэ. Ер нь бол хүмүүс бибинээсээ тийм их ялгардаг. Багч байдгүй, ихч байдгүй. Тэгээд ерөнхийдөө энэ багтаамжинд ихэнх хүмүүс хамаардаг. А түүнээс гадна энэ багтаамжийг ихсгэх боломж нь бол 7-оос нэмэх хасах 2 гэсэн энэ багтаамжийнхын хувьд бол ихсгэх ер нь бол боломжгүй. А харин хэмжээг нь бол ихсгэж болно гэж үзэж байгаа юм байна л да. Хэмжээг нь ихсгэн гэдэг нь юу гэсэн үг юм бэ гинхүүт? 7 одоо тийм chunks нэг багтаамжтай хүн байлаа гэж бодоход нэг тэр чанкнда тий нэг тэр одоо нэгжиндээ тий дөрөв магадгүй мэдээллийг тий дөрөв оронтой тоогоор бодё тий дөрөв оронтой тоог багтаачих юм бол энэ 74-ийн одоо 28 гэдэг ч юм уу тий энэ бол 28 ийм хэмжээний өртөлтэй мэдээллийг хадгалах боломжтой. Гэхдээ энийг эргээд бодох юм бол яг 7 чанкс гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол урт хугацааны мэдээллийг урт хугацааны ой тогтолтоос бид нар мэдээллийг авч ирэнгүүтээ богино хугацааны ой тогтолтынхаа тэр сая цаг нь бол ихсэх боломжтой. Нэг чанкны сая цаг нь ихсэх, хэмжээсээ ихсэх боломжтой гэсэн. Энэ дээр жишээ авч ийн л да. Жишээлбэл чи хэдэн онд төрсэн бэ? 1922. 1922 гэдэг чиний хувьд бол нэг мэдээлэл тий төрсэн он гэдэг нэг мэдээлэл. Тэгмэд өөр хин нэгэнд 1992 гэдэг тоог өгөхөд тэр хүнд ямар ч хамааралгүй тоо гэж болно шүү дээ тий. Тэгмэд тэр хүн 1992 гэдэг тий 7 чанкс дөрөвийг ашиглаж байгаа тий. Ашиглаж чинь гэсэн. Чиний хувьд бол нэг мэдээлэл ашиглаж байгаа. Орч чинь гэсэн. Нэг л мэдээлэл гэсэн. Тэгэхээр надад бол утгатай мэдээлэл шүү дээ. Тэгэхээр цааны ой тогтолтыг хөгжүүлэх гэж зарим хүмүүс ингээд тий. Өөрөөсөө судлаачид бүр өөрсдөн дээр ингээд туршилт хийжсэн байгаа байхгүй юу? За би ер нь нэгээ хөгжүүлэх гэдэг тий. Тэгмүүтэ урт хугацааны ой тогтолтоос ашиглаад тий. Урт хугацааны ой тогтолтонд маш олон мэдээллийг тий. Утгатай мэдээллүүдийг ашиглаж аваачаад богино хугацааны ой тогтолтоо бүр 80 эд гэсэн тий. Сайзанд хэмжээнд бол хөргөжсэн бол ийм бол тохиолдол. Тэгэхээр наа чим бол одоо яг манайхны нэг одоо оюун ухааны спортер хичээлдэг хүмүүс хэрэгтэй арга баг тий. Тэдний урт хугацаанд мэдээллийг тодорхой мэдээллүүдийг хийгээд тэр мэдээллийг эргэж одоо шинээр ажиллаж байгаа хүмүүст холбож одоо түүх зөвхөн тий. Энэ ой тогтолтын спорт гэдэг тий маш гоё юм спорт болгож тий гэж гоё тэмцээн уралдаан болгож хийж гоё хөгжүүлээд манай Монголын баг тамирчид бол маш амжилттай тий Азийн гэдгийг дэлхийн хэмжээнд бол амжилттай болцдог болсон. Тэнд бол үнээр баярлж бахархж байгаа. Тэгэхээр тухайн одоо энэ нөгөө оюуханы академийн Алтанбаатар тэргүүтэй багш нар тийм энийг бол ингээд хэдэний содлцсон гэсэн. Бидний хувьд ингээд баг шинээр ингээд бит хоёрын хувьд бол жишээлбэл тийм шинээр танилцсан ойлголт байхад бол оюуханы академийн багш нар бол энийг бол хэдэний ингээд энэ ойлголтыг нь ойлгоод тийм маш олон арга барилуд бий. Тэрийг ингээд сурагчид та тэр арга барилын дагуу хичээллүүлэх нь шүү дээ тийм. Жишээлбэл одоо Алтанбаатар багш хизээний мэдэн тийм 7 нэм хасах 2 чанкстай хүн гэдэг тийм. Тэгээд тэрнийх нь нэг бүрийнх нь ингэж хэмжээг нь одоо ихсгэж тийм. Маш богино хугацаанд маш олон хүзэрч юм уу тийм. Тэр бол хамжил зөвхөн мэдээлэл инпут тийм мэдээлэл шүү дээ тийм. Хүзэрч юм уу хүний царай ч юм уу тийм. Утасны дугаар тийм. Тоон болон акустик тийм болон вижуал тийм. Тэр гоё кодлох тийм. Тэгээд тэрийг эргээд гоё санах тийм. Энийг бол яг ингэж яг л энэ арга барилын дагуу хөгжүүлж гэсэн. Энэ бол угаасаа суур зарчим ойлголт нь учраас. Тэгэхээр бид нар өөрсдөө зарчимтай танилцчих юм бол тэрийгээ цаашаа гоё дэлгэрүүлээд ямар арга барилууд тийм маш олон арга барилууд нийтэд тийм байгаа. Тэндээсээ аль нь өөрийгөө тохирох юм бэ? Олж аваад хөгжүүлэх боломжтой гэсэн.
Тэнд бол ямар нэгэн эд шид байгаа гэдэг ингээд сүртгээс илүүтэй үнцэн алгалттайгаа танилцаад тэрийг цаашаа дэлгэрүүлээд өөрө хичээх юм бол хинт ч гэсэн энэ потенциал чадамж байгаа гэсэн. Яг тийм бол бид нар богино хугацааны үе тогтолтын үед бол чи би хоорондоо ялгарахгүй тийм хүн болгон ижил гэдэг энэ сурах бичиг дээр бичигдсэн нотлошгүй одоо баримт гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ одоо үгүйсгэшгүй баримт гэсэн тийм үгүйсгэшгүй баримт буюу одоо яг бүр нотлогоо юу гэх юм яг нь мэдлэг тийм яг нь ойлголт гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр жишээлбэл бид нар мэдлэг гэдэг юм хүчтэй байгаа байхгүй тийм. Бид нар энийг мэдсэний үндсэн дээр TikTok-оор ялгархгүй юм шүү дээ. Бид нар тогтолцол нь гэдэг чинь тийм. Энийг л хөгжүүлж болт юм ба шүү дээ. Би мэдхгүй байхдаа магадгүй тийм. Тэр нэг толгой сайтай учраас надаас илүү сэжилтэй юм байна гэдэг чинь тийм. Тэр надаас илүү сайнгүй юм болоо гэдэг ч юм уу хүмүүс ингэж бодож магадгүй шүү дээ тийм. Гэхдээ ингээд үнцгийг ойлгох юм бол хүн болгонд яг ижил хэмжээний потенциал богино хугацааны memory дээр байх нь байна. Тэр 7-оос нэмэх асах 2 chunk юм байна. Нэг ч юм байна тийм. За нэг бол урт хугацааны ой тогтолтой тага хасраад урт хугацааны ой тогтолтод байгаа төрсэн он ч юм уу тийм. Тэр мэдээлэл чирч авчираад энэ chunks-ийнхаа size-ыг хэмжээг нь хэсгэх боломжтой юм байна. Тэгэхээр би энэ дээр нэмээд нэг зүйл жишээлчих. Тэгв. За жишээ нь яг ингээд ангаахын ч юм уу одоо мэдээлэл ингээд сурч сэжлэхэд асар их мэдээллийг сэжлэх хэрэгтэй болж байгаа юм. Аа тэгээд яг манад миний санаж байгаа бол яг энэ одоо арга техникийг бол бас нэг өргөн хэрэглэж таньшаг байдаг тийм. Аа гэхдээ гадаадын энэ өндөр өгцсөн орнуудын оюутнуудыг ажиллах юм бол энийг бол маш хэрэглэдэг юм лээ. Тэгээд одоо тэгээд юг энэ урт хугацааны мэдээлэл байгаа ойнд байгаа мэдээллийг ашиглаад богино хугацааны хугацаанд одоо ямиг шууд урт хугацааны хоёр оруулах гэдэг шээ юм уу тийм. Хэрин чадрыг ашиглаад байгаа. Тэгэхээр яг энэ дээр гишээлх юм бол зүгээр одоо жишээ одоо неглитинид гэдэг юм байлаа гэж бодъё тийм. Неглитинид гэдэг нь энэ нэрийг зүгээр сэжлэхэд амар төвхтэй байгаа хэрэг тийм. Одоо юу гэх юм лексбор аспарт глюлизин глюлаарч гэх юм уу тийм. Ингээд амар утгахгүй юм дэрнүүдийг маш олон нэрийг сэжлэхэд бол дандаа одоо урт хугацааны ойнд байгаа мэдээлэл ашиглаад одоо толгонд ячих гэсэн үг шүү дээ. Жишээлх юм бол неглитинид гэдэг үг би зүгээр ингэ салгаад нэг нэг лайтнинг болох нэгэд ингээд зөв татаа төсөөлж штэ тий. Тэнгүүт нэ гэдэг чинь болоод японоор тийм нүд штэ тий. Тэгэхээр нүдийг бол нэг одоо нүдийг лайтнинг уу гэрэлтүүлгээд байгаа байхгүй. Тэгэхээр хань нөгөө нэ гэдэг нь японоор нь тэгээд нүдийг гэдэг тий. Нүдийг гэрэлтүүлнэ шиг юм тий. Энэ бол одоо юу гэх юм. Тий. Санхны эсрэг юм л тий одоо. Тэгэхээр яг инсулиний ялхалтыг нэмэгдүүлж өгөөд одоо тий. Бид эснэ глюкозыг аваачиж өгөөд ингээд нүдний гэрэлтлэг ч юм тий одоо зөв тий төсөөлж штэ. Тэгэхээр яг ийм хүн арга техникийг хэрэглэх юм бол одоо маш хурдан хугацаанд юм. Сайн хүчтэй хүмүүст нэг тахин сонсож байгаа юм тий. Миний харамаад тий. Өндөрлөд байдаг чи тэрнтэй нэг салбат тий. Манад нь сайн. Үнийг сайжруулдаг гэдэг. Тэр энэ дээр нэг анзаарчсан зүйл нь шүү дээ тий. Хүн бас олон хилийг мэддэг байх тосом. Олон одоо үгийн сан их олон байх тосом. Энийг маш хурдан одоо хэрэгжүүлж чадах юм шиг санагдсан. Яг тэгэл нөгөө нэг бэлэн юмнаас ашиглан гол маш олон юм бэлэн материалууд дэвлж чинь. Харин тий. Тэр одоо ямарваа нэг одоо юу утгачлан сонирхолтой ингээд зүйлтэй холбоод хэвчлээ. Тэнтэйгэл холбох хэрэгтэй гэсэн. Магадгүй ингээд компьютер тоглоом тоглодог маш олон бас нэг юм өгнүүд гэдэг юм л штэ. Бид нэр бол хоорондоо ойлгохгүй хаад те. Би биндээ команд өгдөг те. Тэр хүнээсээ ч юм уу шууд бэлэн ашиглаад өөртөө хамгийн ойр те тэр мэдээллээс өөрийнх нь чадвар тэр урт хугацааны ой тогтолтонд байгаа мэдээллээсээ аваад богино хугацааны мэдээлэл рүү оруулаад ирнэ гэсэн үг штэ те. Тийм эдлэр одоо утаг үгүй мөртлөө заавал тогтоох шаардлагатай мэдээллийг бид нэр тогтоох боломжтой гэсэн. За, богино хугацааны ой тогтолт бол урт хугацааны ой тогтолт гэдэг нь хоёр тустай гэж бид хоёр яриад байгаа шүү дээ. За, богино хугацааны ой тогтолтынхаа тэгвэл ингэж нөгөө хэмжээг нь ингэж бид нэр урт хугацааны ой тогтолтын тусламжтайгаар хэсэгч болж байгаа юм байна. Тэрнтэй адилхан урт хугацааны ой тогтолт гэдэг бол богино хугацааны ой тогтолтоор дамждаг гэсэн. Бидний төрөө хэлээ богино хугацааны ой тогтолт гэдэг бол ажлын талбар. Ажлын талбараас бид нэр цааш урт хугацааны ой тогтолт руу зөөвөрлө гэсэн тэр мэдээлэлээ. За тэгэхээр богино хугацааны ой тогтолтод байгаа ихэнх мэдээлэл тий үгүй болоод шинэ мэдээлэлээр салигддаг ч гэсэн бидний заавал нөгөө одоо хүртэлх ингээд сурсан мэдлэг бол богино хугацааны ой тогтолтоос урт хугацааны ой тогтолт руу шилжсэн байна. Тийшээ зөөвөрлөдөд бидний богино хугацааны ой тогтолт гэдэг чинь хэдхэн секунд тий магадгүй минут тий хүртэлх юм богино хугацааны авторх нэг шинэ мэдээлэл ингээлгээс ингээд тэ тогтоогод хэрэглээд амжин гэсэн үг шүү дээ. Аа тэрийгэ бүр бид нар хэвчлэн хэдэн 7 хоногийн дараа тий хэдэн сарын дараа хэдэн жилийн дараа насаар ашиглах шаардлагатай. Урт хугацааны ой тогтолт руугаа аваачиж бид нар тэрийгэ мэдлэг гэж нэрлэдэг байгаа тий. Тэгэхээр богино хугацааны ой тогтолтоор дамжиж урт хугацааны ой тогтолт руу мэдлэг мэдээлэлээр дамжиж явдаг байх нэ. Тэгэхээр ингэж одоо яг энийг ярьж байгаа юм ихэр
хамгийн гол ерөөхдөө юу гэдгийг энэ ярианы маань гол ашиг нь барыг энэ байгаа гэж бодож байгаа тийм. Тэг юу гэдгийг бид нэр имийг сурах та хэдэж мартахааргүй сурах гэдэг шүү дээ тийм. Аа анхнаас нь шууд одоо урт хугацааны хойрогаал кодлох гэдэг шүү дээ. А гэтэл бид нэр тэгэж кодлч чадаагүй гэсээ болоод юмыг мартаад ингээд шалт имий цаг өнгөрөөсөн байгаа тийм. Тэгэхээр яг санийх тэр бол яг юу гэж хэлэх гээд нэхэр альва мэдээлэл бол богино хугацааны мемори гэж самбар дээрээ бичээд за тэгээ гипо кампус руугаа дамжиж тэгээд урт хугацааны тэр ойлж ингэж ороод ийна гэж тийм. Аа тэгэхээр сайн бол яг ямар зүйлийг ярьчих вэ гэхээр тэгэхээр бид нар богино хугацааныхаа ойн дээр мэдээлэл оруулах ирлээ тийм. Одоо тэрнгүүтээ урт хугацаа руугаа яаж оруулах вэ гэхээр нэг бол давтхаар гайл түр ярьсан дээр давтхаар давтхаар бол үр дүнгээ ярьсан. Маш нөгөө нэг цагтаг хүн магадгүй бас байж болно л да тийм. Шууд ингэж сайхан ингэж аюу би тавал биччихэж тогтоодог гэдэг угаас ийм арга барилыг анхаасаа эзэмшээд өөрийн болгоцсон хүмүүс бас байна. Бид нарийн одоо яриад байгаа нь бол илүү богино хугацаанд шууд хэзээж мартахгүй юм уу? Буюу илүү их хэмжээний мэдээллийг мартахгүйгээр зэжлэх тогтоох. Өөрийгөө баг зовоож гэсэн үг шүү дээ тийм. Заавал сурах үйл явцыг ингэж ял мэт тийм удаан хугацаанд тийм өөрийгөө ингэж удаан хугацаанд ажиллаж Тэгэхээр тэрнтнэр нь яг миний ойлгоод байгаагаар бол тийм. Урт хугацаанаас бид нар мэдээллийг суулгаа гаргаад ирлээ тийм. А тэгэнгүүтээ одоо тэр бидний урт хугацаанд бол хэдэн мянган мэдээлэл угаасаа байж байгаа шүү дээ тийм. Тэгэнгүүтээ урт хугацаанаас мэдээллийг суулж гаргаж ирээд богино хугацаанд байгаа мэдээлэл ингээд нааж өгөх гэдэг байна тийм. Тэр мэдээллийг холбож нааж өгнө. Тэгэхээр тэрний үгс үг гэхээр түрүүн нөгөө дахиад урт хугацаараа оруулж ингээд. Хугацаага урт хугацаарын хааныг мэдээлэл холбож юм уу тийг очиж. Суулж байгаа учраас тийм. Шинэ мэдээллийг констракт хийгээд бас бүтээж байгаа хгүй тий. Чиний төрөний авсан жишээн дээр л яриа. Олон жишээн дээр ярих юм бол хүмүүсийн талаа. Миллитинид гээд чихрийн шижингийн юм байла гэхэд энийг нөгөө ажлын талбар буюу тий working space буюу тий богино хугацааны ойн дээр оруулж ирэн тий. Оруулж ирэнгүү тий урт хугацааны мэдээллээсээ чи Япон хэлний мэдээлэл Япон хэлний болон англи хэлний хоёр үг гаргаад. Англи хэлний хоёр үг авчираад тий энийг утгачилж гин гэсэн үгтэй тий тэр хоёр үгийг нүдийг гэрэлтүүлнэ гэдэг. Нүдийг гэрэлтүүлнэ гэнгүүтээ энэ бол чихрийн шижингийн хүндрэл бол тий. Нүдний харамуудах, бүр сохрох хүртэл тий. Гэдэг юм. Гэнгүүтээ энэ бол миллитинид бол чихрийн шижингийн юм гэдэг тий. Тэгмүүтээ тэрийг дахиад урт хугацааны ой тогтолт руугаа авчиж байгаа байхгүй тий. Тэгэхээр хүн болгонд одоо яг аль үе шатн дээрээ алдаа гэх юм уу тий. Илүү баг ажилласнаас хамаарат тий. Тэрийг мэдээллийг санахгүй. Бид нар бол ингэж л ярьдаг штеп. Би нэг санахгүй байна гэж ярьдаг штеп тий. Түүнээс би нэг сураагүй юм байна ч юм уу тий. Эсвэл миний хадгалах үе шатны талтай гарчлаа гэдэг ч юм уу тий. Энийг нөгөө яг мэдгэв болохоор тий. Хаана нь ямар алдаа гарах боломжтой байдгийг хүнд ингээд нэгэн судлаад туршилтаар тий хэдэн зуун жилийн турш гээд судлаад бичсэн байхад бид нэр тэрийг ашиглаад тий өөрсдийнхөө ой тогтолтын чадамжийг сайжруулах боломжтой. Хэрвээ өсөх юм бол хичээлэх юм бол За дараагийн хэсэг рүү орох тий. Тий яриад байгаа тийм ээ. За одоо ер нь бол богино хугацааны ой тогтолт гэдэг хэсгийг одоо энд ингээд төрүүлдэй чи тий бидний ажлын талбар юм байна. За урт хугацааны мэдээлэл гэдэг бол ой тогтолт гэдэг бол яг адилхан нөгөө кодлох, хадгалах, эргээд эргэн санах гэсэн гурван шаттай. За урт хугацааны мэдээлэл гэдэг бол хэвчлэн утгачилж тогтоогдсон мэдээллүүд байдаг. Ямар нэгэн байдлаар тэндээс утга гаргаж аваад урт хугацааны мэдээлэл гэсэн тэр сан руугаа хийчихсэн байна гэсэн. За тэгэнгүүт бид нар бол хэвчлэн биднэрт хэрэгтэй чадварууд бол маш олон мэдээлэл ингэж комплекс нийлмэл байдлаар гарч ирдэг юм байна л да. Тэгмэд маш олон газраас ирж чинь бүгд ингэж идэвхжээ тэр мэдээлэлүүд бүгд гарч ирж байгаа ч бид нэр тэрний тусламжтайгаар нэг үйлдэл хийх ч юм уу байлаа гэдэг тий хийх гэж төсөөлөхөд тэр мэдээлэлүүд хоорондоо холбогдох хэрэгтэй гэсэн. Тийм учраас ингэж хэдий сайн утгыг нь ойлгох тусмаа хэдий сайн наривчилж тэр мэдээллийг чи унших тусам тэр бол урт хугацааны мэдээлэл рүү ороод чи тэрийг удаан хугацаанд цээжилж чадна гэдэг бол яг энэ дээр бичигдсэн байгаа юм л да. Утгачилж урт хугацааны мэдээлэл рүү ордог учраас хэдий ч нэ наривчилж уншина. Elaborate the meaning гэж байгаа байхгүй юу? Наривчилж унших тусмаа хэдий ч нэ холбоос connections үүсгэх тусмаа тэр мэдээллийг бид нэр эргээд нэг нэгнээс нь ингэж ингээд утс ингээд тий ингээд гаргаж ирж байгаа юм шиг нэг нэгнээс нь татаа татаа гаргаад ирнэ гэсэн үг. Тэгэхээр холбоос үүсгэнэ л гэдэг чинь нэг ойлгомжтой гэдэг юм болчиход байна шүү дээ. Энийг яагаад тий юуны учир хизээ юуны тулд гэдэг ч юм тий. Бүрэн цогц мэднэ гэдэг чинь наривчилж мэднэ, сайн холбоо хамааралтайгаар ойлгосон байна гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол анхнаасаа кодлохтаа маш холбоо сайтайг бодлох юмаа гэсэн. Аливаа нэг мэдээллийг уншиж байхдаа өөртөө байн асуулт тавьж унших юм тий. Зүгээр тийм барилгад хэдэн онд баригдсан байна гэдгээс илүү энэ барилгыг яагаад барих болсон юм гэдгийг нь хүн хэрвээ наривчлаад уншиж байх юм бол энэ барилгыг одоо
нас орсон тий хатандаа зориулж барьсан юм аа гингота а тэдэн хонд юм байна гэдэг мэдээлэл нь гуравт мэд жишээлэл гарч ирдэг гэж байгаа байхгүй. Тэгтэл тестэн дээр бид нарт нас асууж байгаа хэдэн хонд ингээ асуусан байдаг. Тэгтэл яг үндэ он гэдэг нь гарч ирэхгүй байлаа гэхэд мэдээлэлүүд нэг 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 ингээ сугалж тий нэг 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 ингээ өдөөж гарч ирдэг учраас эхлээд энэ барилгыг би мэднэ. Энэ хатандаа зориулсан барилга. А гингота юуны тул барьсан гэдэг мэдэнгүүтээ дараагийн мэдээлэл нь ингээ тэгвэл нэг таа гараад ирдэг. Тийм учраас хамгийн гол нь наривчилж унших буюу кодлох үе шатанда хэдийчний холбоос өсгөж наривчилж унших нь. Хэдийчний сайн урт хугацааны яваа тогтолт руу орох боломжийг нэмэгдүүлнэ гэсэн. За, урт хугацааны яваа тогтолтод бол ихэнх бол нөгөө мартах мартсан тий гэдэг тохиолдлын ихэнх нь бол эргэн санах үе шатан дээрээ алдаа гарсан байдаг юм л тий. Өөрөөр хэлэх юм бол тэр мэдээлэл тэнд байгаа. Гэхдээ олдохгүй байна гэсэн. За, тэгэхээр эргэн санах үе шатан дээрээ ингэж алдаа гардаг нэг гол шалтгаан нь interference буюу цаад очирдаг юм л тий. Тэгээд цаад яагаад очирж байгаа юм бэ гэх юм бол нөгөө ижил тийм нөгөө нэг эргэн санах юм сэжүр бүх юм мэдээлэлүүд жишээлбэл би бинийгээ блок хийдэг гэж байгаа байхгүй юу? Жишээлбэл олон хэл мэддэг хүн олон хэл сурч байгаа хүн үнийг бол ажигласан байх. Бол ажигласан гэж магадгүй шүү дээ. Би нэг үгийг англиар хэлээ гэж бодонгод ахаж юмас нь за над үгүй чинь за нэг орсоор тэгж хэлдэг дээ тий. За нэг японоор тэгж хэлдэг дээ хятадаар тэгж хэлдэг дээ гэж орж ирэнгүүт би англиар хэлэх хэрэгтэй байтал орсоор орж ирч яд ч юм уу тий. Тэгээд нэг мэдээлэл нөгөөгөө блок болчихын гэсэн. Яагаад гэх юм бол бид нарт бол жишээлбэл муур гэдэг мэдээлэл орж ирлээ гэхэд бидний тэр мэдээлэл ингээд өөрсдөндөө ингээд төсөөлөнгөд муур харагдаж байгаа шүү дээ тий. За муур гэнгүүт муурнаас салаалаад маш олон мэдээлэл нэг сэжүрээс 2-3 газар идэх чинь бүр мундаг хүмүүс магадгүй 5-6 газар идэх чинь гэсэн үг байна аахгүй. Тэгэхгүй нэг нөгөөгөө блок хийчих юм гэсэн. Тэгэхээр хэдий ч нэ сэжүр буюу одоо энэ нөгөө Q гэдэг тийм Q clue гэдэг юм те. Энэ хэдий ч нэ сэжүр сайтай гар анхнаас нь тэгж хотлох гэдэг тийм юм бол эргээд нөгөө эргэн санах үе шатны дээрээ failure risk-уу тэрэн дээрээ бид нар алдахгүй гэсэн. Тэгэхээр эргэн санахта тэр нөгөө нэг сад ба interference үүсэхгүй тулд анхнаасаа бас зохион байгуулалттай буюу organized мэдээллийг бол аруулж өгөх хэрэгтэй гэдэг. Одоо дараагийн 3 дахь санаа руу оръё л да. Эхний нөгөө нэг хаана хаана ямар алдаа гарсны улмаас тийм бид нэр богн орт хугацааны яваа тогтолтонд нэр алдаа гараад эргэн санах чадахгүй байгаа юм бэ гэх юм бол эхэндээ кодлахта наривчилж connection үүсгэж чадаагүй нэг дахь санаа. Хоёр дахь нь бол ижил кьюнод ижил тэр нөгөө сэжүрнэд биби нэгэ блоклж байна гэдээ боيو эргэн санах үе шатн дээрээ фейлүр их үүсдэг юм байна тийм. Тэгэхээр мэдээлэл бид нэр тэнд хадгалчаад насаараа магадгүй санах чадахгүй ашиглаж чадахгүй гэдэг бол маш харамсалтай шүү дээ. Тэр юм кодлох гэж хадгалах гэж тийм тэр чинь нөгөө нэг компьютерийн багтаамж гэдэг шиг бид нэр тэнд багтаамж үүсгэж чадаа байхгүй ямар ч мэдээллийг ойролцоо мэдээллийг хайхад тэр мэдээлэлээр дамжиж байгаа байхгүй яг үн дээ. Ингээд search хийгээд тийм аль алиг active болгоод аль нь гарч ирч чадахгүй гэдэг тийм яг л бидний нөгөө компьютер тийм ингээд үйлдэлийн систем гэдэг шиг бидний үйлдэлийн систем шүү дээ тэр чинь нейрон тийм нэрийн мэдрэлийн. За 3 дахь үе шат руугаа бид нэр сая орсон нөгөө нэг хэдий ч нэ цагаан байгуулттай анхнаасаа кодлох тулсан тэгээд кодлоо тийм хэдий ч нэ бид нэр санах боломжтой гэсэн үг. За тэгээд энийг бол жишээлбэл шүүхэн дунд хувцстай зөвлөлтэй тийм бид нэр хамгийн өдөр тутам хэрэглэдэг хувцснуудаа нэг газар хийгээд тийм цөөн хэрэглэдэг нэг газар хийгээд ажлын хувцсны газар хийгээд тийм жимийн хувцсныхаа нэг газар хийчихээ тийм спортын хувцсан. Тэгэнгүүт бид нэр тасгал хөдөлгөөнөөр хичээллэг болоход бол зүгээр жин гэсэн хэсэг рүүгээ орно гэдэг шиг бидний толгойд дотор маш олон мэдээлэл ийм болон намын сан л гэж ойлгох хэрэгтэй. Намын сан. Тэгээ бүгдийг нь ингээд файл болгоод фолдер болгоод хуваачихсан байна гэсэн. Тэгэхээр анхнаасаа зөв хэсэгт мэдээллийг аваач чигээ. Одоо тий анхнаасаа тэр намын сангийнхан тий эрүүл мэнд гэсэн хэсэг рүү нь аваач чигээ. Эрүүл мэнд дундаа тий чихрийн шижин гэдэг хэсэг рүү чихрийн шижин дундаа дахиад жижиг фолдер магадгүй тий им гэсэн хэсэг рүү тий хий гэдэг ч юм уу тий анхнаасаа зөв гадраа байрлууллаа тэгэх юм бол эргэн санахтаа хамаагүй богино хугацаа зарцуулдаг гэж байгаа байхгүй яг гэх юм бол зөв хэсэг рүү шууд ингээд нэг үйлчлэн систем маань явж ин гэсэн үг байхгүй тэгээ зөв хэсэгт очиод хэдий ч нэг хурдан хугацаанд тэрий чинь санджиж ашиглаж штэ хүн чинь бодоол зогсоод ич чадахгүй дээрэс нь бодоол зогсож байгаа хүн заримдаа заа би санахгүй байна гэдгээр болчдаг гэний дундаас нэг үйлчлэн өгчөөд үйлчлэн ингээд боловсрагдаад ингээд хэдий ч нэг нэг интерференс боё саад гарч ирээд ч юм олохгүй цаг авцсан нөгөө хүн заа би санахгүй байна би мартчихжээ гэдтэй гэтэл тэнд мэдээлэл байдаг гэж байгаа байхгүй мэдээлэлхэд хамгийн гол нь бид нар маш их үнэтэй цагаар зарцуулсан байдаг. Зай эзлээд байдаг. Хайлт болгон дээр хугацааг уртсаад байдаг. Тэгснэ эргэж гарч ирч чадахгүй болохгүй ингээд
маш удаан хугацаанд авчин гэсэн. За энэ дээр бол ингэж байгаа юм бас тухайн үеийн emotional factors гэж байдаг гэж байгаа байхгүй. Хүн ууртай байх үедээ anxious тий тавцсан гэдэг байх үедээ энэ бол бас сад болдог гэж байгаа байхгүй. Чи ууртай байх юм бол хэрэгцээтэй memory бол actively proactively blocked болно гэж байгаа байхгүй. Хэрэгцээтэй мэдээллийг хайгаад тэр мэдээлэл блок болчин гэсэн. Төрөний блок гэд ярьжсэн тэрнтэй адилхан emotional factor бас блок болж болно. Аа зарим тохиолдолд эсрэгээрээ бас ойтгдлыг сайжруулах нөлөөч байдаг юм байна л да. Яг тухайн мэдээллийг кодлох үедээ чи маш аз жаргалтай ч юм уу тий байсан юм гот дараа аз жаргалтай мөч мэдрэгдэв. Тэгж бас хөөхөд байхдаа тэгж гол дээр тоглоод аз жаргалтай байсан да гэж боддог ч юм уу тий. Яг ижил тухайн мэдрэмж авах үед бас яг тэр мэдрэмжийг авч исэн өмнө мэдээллийг сандаг. За энэ бол тэгээд flashbulb memories гэж аахгүй. Сэтгэлцэн төлөв байдал нь өөрөө сэжруулж байгаа юм тий. Ууртай үед магадгүй сандрах байх гэсэн. Тэгэлд үтсэн байхгүй юу? Энийг бол тэгтээ хүн болгон мэднэ гэдэгт би итгэлтэй. Яг бичигдсэн байхгүй юм л. Энэ яасан бэ гэсэн чинь оюутанд ингээд шалгалтын асуултыг нь ихний асуултыг нь маш хүнд өгөх юм болол тухайн оюутан шууд ингэж нөгөө нэг эмх цэгцтэй байдал боёо нөгөө сэтгэлцэн доктортой байдал нь алдагддаг гэж байгаа байхгүй юу? Маш их самардаа. Та би чадахгүй юм дэ. Энэ тест маш хүнд байна гэдэг мэдээл ороод ирж байна гэсэн. Тэгин гута дараагийн асуулт нь чиний нэрийг асуусан байсан ч чи хариулж чадахгүй. Энд дээр бол бүгд тийм мөри тань гэдэг нэмээр бичсэн маань хүнэл туршилтын үр дүн гэсэн тийм. Аа, тийм учраас дараагийн асуултууд нь хөнгөн байсан ч гэсэн нөгөө нэг энэ бол emotional factor асуулт чинь гэсэн үгтэй тийм. Тухайн хүний доктортой байсан сэтгэл зүйн ингээд амар anxious болгочихсон гол энэ хүн бол нөгөө хэрэгтэй мэдээлэл хайгаад бүх цаг нь блок хийгдэх тийм. Тэр нөгөө ягаад гэвэл emotion гэдэг чинь бас хүний бол бүрэн эзэмдэх чадвартай үр юм бол за би чадахгүй нэ би хэцүү байна да гэж тэр сөрөг бодлоод ч юм уу эсвэл тэр хүчтэй сэтгэл хөдлөл бүхий бодлоодол маш их нөгөө нэг ажлын талбарыг дүрчих чинь гэсэн үг шүү дээ. Хэрэгтэй мэдээлэл хайх тэр боловсрогдох орн зай. Эмошнлар дүрчих чинь гэсэн. Тэгэхээр ер нь бол өөрийгөө маш чухал шалгалттай үедээ ч юм уу тийм сэтгэл зүйн үед доктортой байх тал дээр бас ажиллаж сурах хэрэгтэй. Нэг асуултаар ч юм уу нэг даалгавраар өөрийг ингээд айгаад түгшээч юм бол болохгүй. Энийг бол хүн болгон туршлагаасаа ч мэднэ тийм. За. За энэ бол бидний ер нь яриад байсан давны хугацааны болон урт хугацааны өдөгтөлт юм байна. Хоёулаа тус тусдаа гурван шаттай юм байна. Тэр нь бол бид хоёр бол үндсэн санаагаа бол өгчлөө. Тэгээд эндээс бол олон гой суралцах арга барилд хэрэгтэй тий. Санааг ойлгоод тэгээд яг энэ үгээр цааш нь хайлт хийгээд дэлгэрүүлээд унших бас боломжтой гэсэн. За. Төрөн оо хэлсэнчлэн нэг explicit memory болон implicit memory гэж одоо англиар бичигдсэн байгаа. Explicit өдөгтөлт гэдэг нь бол Аа яг үгчлэн орчуулах юм бол ерхэд байгаа нэг одоо ил гэх юм тийм үү? Ил. Ягаад ил? Хилэрхий яваа тогтолт болон имплисит гэдэг чинь даалт гэсэн үг тийм. Даалт байдаг тогтолт гэж орчуулж болох юм болоо та тийм их утгатай. Утга нь бол тэгж орчуулагдаж байгаа. Аа за. Имплисит буюу одоо нөгөө ил гэдэг ааш тийм. Энэ ой тогтолт гэдэг нь бол ерхэд байгаа факт мэдээллүүд байсан тийм ээ. Тийм дандаа мэдээллийг баримтыг бид нар бол тогтоодог. Одоо нөгөө нэг хугацааных нь хувьд тий ой тогтолт бол ялгаатай. Үйлчлийн систем нь ч өөр юм байна гэж ойлгоцсонс гадна одоо бол агуулгынхаа хувьд бас тэрхний өөр өөр хэсгүүдийг хамарсан тий бие биенээсээ бүр юм хамааралгүй ой тогтолтод байгаа нь агуулгынхаа хувьд тий мэдээллийнх нь агуулгынхаа хувьд ингэж хоёр хувааж байгаа. Тэр нь бол нэг нь explicit memory нөгөөх нь implicit memory. За explicit буюу ил ой тогтолт магадгүй манайд яг юу гэж орчуулагдсныг утгачилж орчуулсан гэж болно шүү дээ тий. Ер нь нэр томьёо гэдэг чинь шууд орчуулах утгачилж орчуулахтай тий. Одоо тэр нөгөө эрдмийн зөвлөлийн тий тухайн салбарын топ хүмүүс бол ингэж орчуулж байгаа. Орчуулсан байсан гэж магадгүй. Орчуулсан байж магадгүй. Тийм учраас яг англитэн давхар хэлээд байгаа юм учиртай л та тий. Тэр хоёр бол. Энэ бол нэгт фактик буюу баримтыг тогтоодог ой тогтоолт агуулга. Имплисит буюу даалт гэдэг нь болохоор хэвчлэн чадвар гэж байгаа байхгүй. Чи дөнгөө юм чадах уу? Чадна тий. Тий. Дугуг ах дугуг унжаахдаа одоо яг би ингэж суугаад ингэж хөлөө байрлуулад ингэж жиндэ гэж боддгоо. Тэгэж боддгоо. Тэрээсээ бодохгүй зүгээр л дөө хараал өнгөн гэж бодоол мэл өөр мэдлэг үүсгэв тийм. Машин барьдаг хүмүүс ч гэсэн тийм шүү дээ тийм. За би 10 см ухраад ч юм уу тийм. Тэгэж бодгоо болчтой. Хэдий ч нэг нэг олон жилийн туршлагатай. Гэт нэг юм яриад байдаг шүү дээ чадвар дээр бид нар. Тамирчид ч гэсэн тийм шүү дээ тийм нэг сагсчид тийм. Энэ бол нөгөө нэг unconscious байдлаар мэдээлэлээ эргэн цуглуулдаг гэж байгаа байхгүй энэ бол чадвар. Агуулгын хувьд чадварыг хадгалж байгаа. Энэ бол implicit memory. Implicit memory-ийн гутуу унах гэдэг ихнийл чинь ойлгочих бүгд тэ зүгээр тий. Explicit memory гэдэг бол факт буюу одоо яг нөгөө нэг мэдээлэл гэсэн. Энийг бол бид нар бухимсартай байдлаар ярьсан санаа гэсэн. Чамаас одоо нөгөө чихрийн шижингийн юм гэхэд болж байна.
Хамсартайгаар тэр мэдээлэл гаргаж ирэн штэ. Тэ? За энийг бол агуулгах юм бол бид нэр тогтолтыг бол ингэж хоёр англиад байгаа. Тэгээд энийг бол юм нөгөө ой тогтолтын алдагдaltaй амнесик өвчтнүүд дээр энэ хоёр ой тогтолт нь тус тустай байгаад байсан. Нэг юм бол ажиглагдчихсан байгаа. Ягаад гэх юм бол ийм ой тогтолтын алдагдaltaй болон хэвийн хүмүүсийг хоёр туршилтын бүлэг болгоод нэг туршилт явуулж үзсэн юм байна л да. Тэгээд нэг ийм чагсаалт үзүүлсэн. Үгийн чагсаалт үзүүлээ. Яг ижилхэн чагсаалтыг хоёр бүлэгт хуваагаад тийм үзүүлээд за энийг үзээрэй гэж үзүүлчихэд туршилтын хоёр дахь үеийн шатны дээр тухайн өгнүүдийнхэн үндсийг нь тавьсан гэж байгаа байхгүй тийм утга байхгүй ч гэсэн тийм энэ мэдээж нөгөө нэг англи хэл дээрх туршилт учраас тийм жишээлбэл одоо мономер гэдэг өгч жишээлбэл өгсөн листен дээр анх өгсөн байлаа гэхэд мо гэдэг үгийн язгуур үндсийг өгөнгүүт нөгөө хүмүүс л мономер гэж үргэлжлүүлээд бичсэн шүү дээ. Тэгэх юм бол өнөөх чагсалтын дээр тэг мономер гэсэн учраас өөр үгээр орж ирэхгүй юм байна л да. За хоёрдугаар үе шатнд нь ингээд өгнүүдийн язгуур үндсийг өгсөн гэсэн үг. Тэгэнгүүтээ тэр нь бол чагсалтнаас авсан өгнүүд ч байсан, чагсалтнаас аваагүй ч өгнүүд шив шинээр нөгөө нэг өгсөн өгнүүд байсан гэсэн. Тэгээд үзэнгүүт мэдээж нөгөө нэг энгийн хүмүүс буюу тий ой тогтолтын үед хэвийн хүмүүс маань бол мэдээж нөгөө чагсалтнаас авсан өгнүүдээ бол илүү хурдан нөгөө нэг гүцээж бичсэн. Бүрэн гүцээж бичсэн гэсэн үг. Тэгээд үзсэн чинь хамгийн сонирхолтой нь нөгөө нэг амнесик буюу одоо нөгөө ой тогтолтын алдагдaltaй хүмүүс яг ажилхан гүцээж бичсэн гэж байгаа байхгүй юу? Нөгөө нэг чагсалтанд өгөгдөөгүй шинэ өгнүүдээсээ илүү олныг чагсалтанд өгөгдсөн өгнүүдийг гүцээж бичсэн гэсэн гэсэн. Тодорхой нэг цаг өгөгдсөн байгаа шүү дээ. Гүцээгийн бол хүн харж байгаа төрүүлэл аль санаанд орсноос нь төрүүлэл ингээд мэдчихэж байгаа хэрэг шүү дээ. Тэгээд яагаад ингээд амнесик хүмүүс чинь өмнөх нөгөө нэг чагсалтынхаа өгнүүдийг өмсөн өгнүүдийн мартцсан гэсэн үг шүү дээ. Мартчихсан энэ бол нөгөө ой тогтолтын алдагдaltaй бууралттай өвчтнүүд байгаа учраас мартцсан мөртлөө яагаад ингийн хүнтэй адилхан яг санаж байгаа хүнтэй адилхан ингээд бичсэн бэ гэх юм. Энэ бол implicit memory буюу implicit ой тогтолт руу орж ирсэн гэж байгаа байхгүй юу? Үгийн язгуурыг гүцэх гэд энийг нь бол priming гэдэг бас нэг ойлголттай байгаа юм л да. Энэ нь бол жишээлбэл толинд нэг үгийг тусгаж харуулангуйтай толинд тусгагдсан үгийг хүн ингээд анх уншихтаа нэг шууд унших чаддаг юм байна л да. Ингээд тэр чинь нөгөө нэг уруу байдлаар харагддаг шүү дээ тий. Тэгэнгүүт тэгээд яг тэрийг маш олоода тавтаад хийнгүүт тухайн хүний нөгөө хурдан сайжаад явчихдаг чадваржаад ирж байгаа гэсэн үг л тий. Толинд тусгасан үгийг унших чадвар нь сайжирч байгаа гэсэн. Тэгэнгүүт бас энэ туршилтын дээр ч гэсэн яг адилхан амнесик буюу одоо нөгөө тогтолтын алдагдaltaй өвчтнүүд яг адилхан чадваржаад явж байгаа гэсэн. Энэ ч гэсэн implicit memory буюу нөгөө талт memory руу орж ирж тэр ой тогтолтод нь хадгалагдсан мэдээлэл болоод гэсэн. Тэр нөгөө нэг яг тухайн үеийг санах байгаа гэсэн зүйл одоо үүдийн гарын тэр хөдөлгөөн нь ч гэдэг юм уу тэр нь бол үлдсэн байсан гэж ойлгож болох юм одоо. Одоо энэ нөгөө чадвар гэж нэрлэдэг юм л та тий. Тэнгүүд одоо жишээлбэл талент байдаг тэр туршилтаас нь жишээ авах юм бол тэр нөгөө нэг ой тогтолтын алдагдaltaй хүмүүс маань тэр нөгөө нэг талент өдөр болгон ингээд үг уншиж исэн тэр мемори байхгүй ингээд байгаа байхгүй юу? Би өдөр болгон энийг дадлагчж хийж исэн. Өдөр болгон би энэ даалгаврыг биелүүлж исэн гэсэн ой тогтолтод байхгүй. Боё нөгөө explicit ой тогтолтод байхгүй мартсан. Өдөр болгон шинээр эхэлж байгаа юм шиг тийм учраас ийм туршилтанд оролцож байгаа энэ даалгаврыг өдөр болгон биелүүлээ ингээд чадварчаад явж байгаа нь мартсан мөртлөө тэр чадвар нь үлдсэн байгаа байхгүй юу? Тэнгүүд одоо яг энэ нь ямар чадвар яг энгийн гот талин дээр ингээд юмыг эсрэгээр унших ч юм уу эсвэл үгний язгуур үндсийг гүцээх ч юм уу те ийм ер нь бол одоо хүн ингээд өөрийн ингээд ер нь бол үндсэн тодорхойлолтод conscious байдлаар мэдээллийг эргэж санаж байгаа бол explicit байдаг. Unconscious байдлаар тухайн мэдээллийг collection цуглуулах юм бол тэр нь implicit memory гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ дээр л гол утга нь явж байгаа гэж байлгаад байгаа байхгүй. Зарим бид нар хийхдээ нөгөө ухамсартайгаар тухайн мэдээллийг цуглуулахгүйгээр хийж чадчихагаа чадварууд болоод үрчж байгаа байхгүй. Нөгөөд нь болохоор ухамсаргүйгээр мөртлөө бид нар нөгөө олон удаагийн давталттэй тэрний цэслэмжтэйгээр чадварчаад шууд ингээд өөр ингээд хийгээл явчихдаг. Ухамсаргүйгээр мэдээллийг цуглуулаад хийчих юм гэсэн. Ийм хоёр ой тогтолтостай байгааг ингээд маш олон туршилтууд хоёрыг нь зөвөр жишээ авч ярьлаа шүү дээ тийм. Ингээд хийхэд бол энэ хоёр бол тустай ой тогтолт юм байна гэдгийг бол ингээд баталчихсан. Тэгээд нөгөө нэг би түрүүн ярьчихсан шүү дээ үгийн үндсийг гүцээдэг гэдэг тийм. Тэрний хоёр дахь үе шатны дээр нь шинэ өгнүүд болон анхны нөгөө чагсалтанд байсан өгнүүдийг гүцээлгээд үтсэн чинь адилхан үр дүн гарсан гэсэн шүү дээ. Ойлал адилхан нөгөө нэг чагсалтанд байсан өгнүүдийг шинэ өгнүүдээс илүүтэйгээр сайн гүцээж бичиж байгаа. Тэгээд 3 дугаар үе шатнд нь ингэж хэлсэн юм байна.
За одоо наад өгнүүдийн чинь аль нь чагсалтнаас авсан өгнүүд юм бэ гэд. Энэ бол conscious байдлаар буюу одоо нөгөө ухамсартайгаар мэдчихэв үү үгүй юу гэдгийг шалгаж байгаа штеп. Тэгсэн чинь нөгөө манай тогтолтын алдагдaltaй өвчнүүд санахгүй байсан. Аль нь шин үгийн, аль нь хуучин үгний язгуурыг мэдгүй энгийн хүн бол мэдээж энэ бол чагсалтанд байсан өгнүүд гэд бүгдийг нь сайн даалгаврыг үзтгэж байгаа гэсэн үг тийм. Яг ой тогтолтын алдагдaltaй гэд нэг л өвчин байгаа юм шиг зүгээр ингээд ерөнхий юм ярьж байгаа учраас ярьчих байгаа ч гэсэн маш олон ой тогтолтын алдагдлууд хугацааны хувьд ялгаатай тийм. Тархины өөр өөр хэсгүүд гинцэн тийм. Тийм юм бол байгаа тийм. За тэгэхээр ер нь бол үндсэн ойлголтуудаа бол одоо энд ингээд хөгжлөө яаж сайжруулах тал дээр гэх юм бол давны хугацааны ой тогтолтыг бол бид нар хэлсэн тийм. Нөгөө нэг урт хугацааны ой тогтолтын төсөлмжтэйгээр сайжруулах боломжтой. А харин урт хугацааны ой тогтолтыг бол бид нар хэдий ч наривчилж унших юм бол маш их сайн холбоос үүсгэж унших юм бол тийм. Хэдий ч анхнаасаа цохион байгуулалттайгаар хадгалж чадах юм бол хэдий ч сэжүр сайтай retrieval queue сайтай хадгалж чадах юм бол тийм. Нэгт тэр чинь хадгална. Хоёрт эргэн санахад илүү баг хугацаа авна. Ямар нэгэн блок үүсэхгүй. Гэсэн үг. Тэгээд өөрөөр хэлэх юм бол тэгж хадгалах тусмаа эргэн санах үе шатанд нөгөө нэг сэжүүрнээсээ татаад гаргадаг гэсэн үг тийм. Зохион байгуулалттай зүг газар руугаа хурдан очдог гэсэн үг. Тэгээд тэр хэрэгтэй мэдээллийг бибинээс нь ингээд гоё татаад гаргаад ирчихнэ гэсэн үг. Яагаад гэх юм бол урт хугацааны memory-гийн ихэнх нь нөгөө эргэн санах үе шатны дээр алдагддаг гэсэн учраас юм ярьж байгаа юм л да тийм. Санийх бол тийм. Хэдий ч нөгөө нэг бүтэмжтэйгэр тийм наривчилж унших тэр мэдээллийг анх нөгөө үлэн авах тийм. Бүгд хугацаанаасаа тийм. Бүгд хугацааны ажлын талбараас урт хугацаа руу оруулах тийм. Энэ кодлох үе шатны дээр бол хэдий ч нэг үр өгөөчтэй тийм. Бүтэмжтэй алерт байх үед тийм. Тэр хугацаан дээр оруулах тэр нөгөө кодлох үе шатыг хэрхэн бүтэмжтэй байлгах вэ гэдэг тийм. Мөн одоо нөгөө хадгалах үе шат гэж биш тийм. Хадгалах үе шатны дээр бас ер нь бол алдаа бас үүсдэг. Тэр үеэс бас мэдээлэл алдаа үүснэ гэдэг чинь тэгэл алдагдчихна. Их гэсэн үгтэй гэр сурсан юм байхгүй болчихно. Тэр үе дээр нь бас алдаа үүсч болдог. Тэр нь бол юу гэдэг вэ гэхээр баттгах. Баттгал хангалтгүй байсан тэ албатай гэж аахгүй. Яг бүр олон дахин гэвэл болцтлын давтгаас илүүтэйгээр тодорхой нэг хугацаанд тодорхой нэг давталттай. Заавал бол баттгах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгснэр бол тэнд бол маш сайн хадгалагдаж өгнө гэсэн. Тэгээд хүний бол ингээд цаг хугацаатай хамааралтайгаар мартах юм нөгөө явц гэдэг ч юм уу те. Тэрний юм янз бүрийн хүснэгтүүд бол нийтээ сайхах юм бол гарч ирнэ. Forgetting is function of time гэдэг ч юм уу те. Тэгээд хайх юм бол гарч ирнэ. Ерөнхийдөө бол хүн бол тухайн мэдээллийг дөнгөж хүлээж авчаад бол мэдээж 100% мэдчихэж байгаа шүү дээ те. 100% санаж байгаа. Тэрнийхэн дараа ерөнхийдөө бол 1 цагийн 3/1 буюу одоо 20 минутанд гэсэн үг шүү дээ. 20 минутанд хизээний 60% руу ордог гинэ. Тэгээд 1 цаг руу ороход 45% арай хүрхгүй. За 8 цаг руу хүрэхэд бол 35% хавцаа. Тэгээд 8 цагаас хойш 24 цаг, 2 цаг, үгүй 2 хоног, 5 хоног, 1 сар гэдэг ч юм уу тийм. Тэрнээс хойш үргэлжлээд тогтвортой барьж байгаа юм график харагдчихээн л та. Тэгэхээр маш их энэ эрчимтэй унж байгаа үе шатд нь баттгаа давнаа л гэсэн үг болох нь шүү дээ. Анх нөгөө багшийнхаа лекцийг сонсчоод гарч ирээл зүгээр сайхан явж байхад 1 цагийн дараа гэхэд 45% хүрэхгүй хэмжээний үлдчихнээ л гэдэг чинь маш харин байгаа юм л да тийм ойлгоод тавцсан мэдээлэлээ алдчихж байна гэсэн. Тэгэхээр яг нөгөө багш нар хэлдэг штеп та нарын лекцээс гарч чаад дөнгөж лекцийн дараах тэр тэмдэглэж авсан нөтөө өөрийнхөө тэмдэглэж авсан нөтийг хүмүүрээ сайн ойлгоод тийм тэрийгэ дахин давтаад хэрэгтэй бол яг санахгүй байх юм бол тийм номноосоо дэлгэрүүлж уншаад найз нөхөд ангийнхаас асуугаад бүгд тэр мэдээлэл шинэ байгаа штеп. Эсвэл багш тэрийг гүйчихэд асуудаг ч юм уу тийм. Эхний 1 цагт одоо ихний 8 цагт тухайн мэдээллийг хүртснээсээ хойш тийм баттгаад авах юм бол цаашдаа бол хүн ер нь бол тийм ингээд баттдаггүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр тухайн мэдээллийг хүлээж авчаад нөгөө хадгалах үе шатндаа боё тийм. Энэ үе шатндаа энэ одоо яг гоё үнэлэлтэй хэзээний ингээд гоё тогтоочихсан байгаа юм чинь тийм. Энэ бүснэгтийг харж байгаа тийм. Нэг хоног хүрэхгүй хугацаанд тэр нэг 2-3 хоног 2-3 удаа давтчих юм бол тийм хүн болгоны бас онцлог биш тийм. Тэгээд давтах юм бол ихний 1 цагийн дотор тэгээ болж их юм бол өглөөний мэдээлэл ахын бол оройны мэдээлэл ахын бол өглөө нэг тавтад нэг хоногийн дараа нэг тавтчих юм бол чи өнөөс хойш бол харьцангуй энэ мэдээлэл чамд бол баттай тогтвортой үлдчихнэ гэсэн. Урт хугацааны ой тогтолтыг сайжруулах бол олон арга байдаг. Тэрэн дунд одоо бол зөвхөн дуурдээ тий.
энэ аргуудыг цааш нь өөрсдөө дэлгэрүүлж болно. Харин хэсгийн бол бас бит хоёр дэлгэрүүлж нэг бүрчлэн бас ярьж өгч болно дараа дараа нь тий. За эндээс бол зүгээр дурдъя. Хүмүүсийн бол өөрө хайчхан гэсэн тий. Байршлын арга гэж байдаг. А түүнээс гадна төлхөр өгний арга гэж байдаг. А PQRST арга гэж байдаг. PQRST гэдэг нь юу гэх юм бол preview, question, read, self recitation and taste гэдэг тий. Энэ таван Үшигтар унших хэвээр сурах хэвээр болж байгаа. Нэг бүтэнчтэй хичээллэх гэдэг нөгөө яриад байсан нөгөө нэг тэр алерт байгаа үү tie хэдий ч нэг бүтэнчтэй яаж хийх юм бэ гэх юм бол яг энэний таав. Юуны талаар унших гэдэг нь preview хийгээ томилоод ойлгоч. Хамгийн гол бол нь туслах дэд гарчгуудыг уншаад за би нэг юмний талаар одоо үзэхэд байгаа юм байна. Төрнийхөө дараа question гэж авахгүй асуулт тавь. За би тэгвэл ингэж юу мэдэж авах хэрэгтэй. Их их ном дээр одоо бол өөрөө урдаа бүрэн бэлэн questionтэй байдаг болсон шүү дээ. Чи энэ бүлгийн дараа тийм энийг мэдгүй тийм англиэл байдгийг мэдгүй тийм энэ нь одоо ингээд яаж хэрэгждэг юм бэ гэдэг ч юм уу тийм тэрийгээ өөрөө ингээд өөрөөртөө асуулт алга асуучаа дараагийнх нь бол read гэдэг одоо яг мэдээлэлтэйгээ танилцах нь шүү дээ. Сайхан уншаад тэгээд тэр уншиж байгаа мэдээлэл болгоо нэрээ self recitation хийх гэж байхгүй юу. Унших болгондоо эргээд идэхгүй байдлаар уншаад явлагүй ингээд эргээд тавтаад тийм за би ч одоо юу сурчв аа за би энэ хоёр хүний подкастнаас тийм ой тогтолтын талаар сурчлаа. Тэгээд богинурт гэж нэг юм байдаг юм байна тийм. Explicit implicit memory буюу ой тогтолт гэж бас байдаг юм байна тийм. Гурван үе шаттай юм байна. Кодлт юм байна, хадгалт юм байна, эргэн санд юм байна. Тус тусдаа тархины өөр өөр бүтцийг идэвхжүүлж тийм. Эсвэл идэвхжихээс гадна бас нөгөө өөр өөр бүтцэд бас тохиолдлын ажиллахгүй байдлаар дарангуулагдчихэж тийм. Тэр мэдээлэл гарч ирдэг ч юм уу тийм. Тийм юм байдаг юм байна. Аа тэгээд энийг сайжруулах боломжтой юм байна. Сайжруулах аргууд байдаг юм. Тийм аргууд байдаг юм байна гэт тээ. Ингээд маш тийм идэвхтэйгээр юм бүтэлт бүтэмжтэйгээр гэдэг тээ. Ой ингээд мэдээлэл тавтаад тавтаад өөр өөртөө ингээд тавтаад тавтаад ингээд хийгээд тэгээд хамгийн сүүлд нь test PQRST тийгийн test. Бөглөөд тээ сорил өрөөсөө аваад тэгээд сорилынхаа хариулт нь магадгүй чи энэ сэдвээс дуугаас нь хэдийг ойлгосон байна. Тэдийг ойлгосон байна гэдэг тээ. Тэрийгээ хичээд өөрийн хасалт алийг мэдчихэж байгаа шүү дээ. Аан би энийг мэдээг юм байна. Тэр нэрээ дахиж ажиллаж хаад. Тэгээд энэ бол нөгөө манай яг яриад байгаа кодлах үе шат явж байгаа шүү дээ. Тэгээд дараа нөгөө миний хадгалах үе шатн дээр яриад байсан тийм. Өглөө нурсан бол арай нэг уншаад, арай нурсан бол өглөө нэг баттаад тийм. Тухайн сэдвийг уншдаг хадгалах нэг 2 цагийн дараа баттаад гэдэг тийм. Тэр өгснөгтэй гарч байгаа цаг хугацаатай хамаарлалтаар миний тэрхий яаж мартдгийг ингээ бэлэн тийм тогтоочихсан юм байна. Тэрнтэй уулзлуулаад хадгалах үе шатн дээрээ баттаж аваад тэгээд хамгийн сүүлд нь бол нөгөө эргээ санах үе дээрээ тийм. Санах нь юм тийм ээ. Яаж үрдэнтэй санахыг түрүүн ярьсан тийм. Тэгээд тэр үе шатн дээрээ маш цэгцтэйгээр сэтгэл зүйн доктортайгаар санах юм бол бид нар бол маш одоо энийг бол жинхэнэ хэрэгтэй мэдээлэл, хэрэгтэй мэдлэг. Иргэд бид нар ашиглаж чадна л гэдэг нь аль болж юм гэсэн. За, ерхээ одоо нөгөө сорилцоход, сорилцоо гэдэгтэй холбоотойгоор бид хоёр гай тогтолтын үндсэн суурь ойлголтуудыг багцлаад ингээд мэдээллийг бол хуваалцж байгаа. Нэг бол хизээний мэддэг хүн байж болно, мэдгүй хүн байж болно тийм. Гэхдээ хэрэгтэй мэдээлэл өөртөө наагаад цаашаа ингэж дэлгэрүүлж уншаад асуух зүйл байх юм бол бас асуугаад. Гоё галбатай байна. Тэгэхээр. За тэгээд энэ хуу ярианы маань бол гол зорилгоудыг болон агуулгуудыг тавчхан ярьлаа тийм. За тэгээд дахиад сүүлэн дахин санахад хой тогтоолт гэдэг зүйл маань бидний ер нь сурах одоо үйл явц танин мэдэх үү тийм. Когнишн гэдэг зүйл маань аягүй содлогдсон байдаг тийм. Эрдэнтед яаж сурах юм бол яаж ямиг одоо хой тогтоолтонд хийх юм болов уу хамгийн үрдэнтэй байх гэдгийг бол нэлийн олон янзаар судлаад тогтоцсон байна тийм. Тэгэхээр бид нэр Монгол улсад байгаа одоо бид нэр залуучууд сурагчид маань альфа имийг сурахдаа заавал эхлээд хамгийн үрдэнтэй арга барилыг эзэмших хэрэгтэй гэсэн юм байна тийм. А тэгэхээр ямар ч арга барил эзэмшихгүйгээр зүгээр яг би бол ер нь нэг тим юм шиг байна даа гэж хараад яваад сурчих юм бол тэр нь бол яг найдвартай толгойд үлдэхгүй болохоор амьдралын цаг харин өрсөн болчих гээд байна л да. Үлдэж чинь үлдэхгүй байгаагаа бид нар үгүй мэдж байгаа шүү дээ. Тэр нь л үлдэхгүй л байгаа шүү дээ. Сурсан юм аа эргээд ашиглаж чинь ашиглаж чадахгүй энэ заучлаарэ. Чиний арга барил буруу гэж. Буруу гэж харти. Тэгэхээр маш олон арга байгаа. Цааш нь заавал дэлгэрүүлж суралцгаагаарай. Аа тэгээд тэгснэр бол бид нар маш олон зүйлээ амьдралын үнэт цаг зав аа үнэт цаг завыг шүү дээ. Бид нар маш их цаг зав зарцуулж сурсан зүйлээ эргээд үнэт баялаг болгож чадна гэсэн үг. За ингээд тасгач. За тэгээ. Тэгсэн байлаа. Тэгээ бай санаа оноо байх юм бол бас бичээрэй. Бид хоёрын хувьд бол анхлан одоо ингэж хоорондоо ингэж харилцан яриа маягтайгаар тийм нэгдэж ингэж хаалцах гэж оролцсон. Тэгээд
Гэхдээ маш мэдээж замбраагүй ирсэн юм болсон дээ байгаа хаа. Тийм туршлагагүй юм бол маш бага. Зүгээр сэтгэлээрээ гэхүү те. Тэгээд бас тодорхой хэмжээ нэг уншиж мэдсэн зүйлээ бусадтай хуваалцсан гэдэг бол айгүй зүйтэй л гэж ойлгодог. Тэгээд нөгөө за. Хөөс авах нь илүү ирэлттэй гэдэг үгээр дараа дахин